За, би паж. 这个这个 Ингэж л манай нам засаг Хичээлээ. Тийм үү, тийм үү. Энэ чинь нэг төсийн ган шүү. Энгийн биш. Хэрвээ цаан чинь үйл амьдрна. Жилийн дарга гэнэ. Энэ ирээд малчдаа аваад явна гэж загнаж юм. 他跟你聊。态度怎么了？怎么了？怎么了？你厉害。你落我就是厉害，我告诉你说，我就是比你牛逼，比你厉害，你信不信嘛？Малын өмнө хямдарч малчдад гачигджээ. Ингээд засгийн ордонд ирэхлээр засгийн ордон хэрэглэхгүй. Хүн барьсан, барьсан, баахан хүн баригдлаа. 这个这个 Ингэж л манай нам засаг. Манусыг нийгмийн самууруул гаргалаа гэж хэлдэг. Тэгэхээр жинхэнэ нийгмийн самууруул гаргаж байгаа бол энэ дунд нь ёстой нэр юм хийж байгаа, ажил хийж байгаа хүмүүс байгаа. 待会儿人家一会儿喊什么呀？ Малчдыг барьж байна, баахан хүн барьсан. 是吧？没理的话，咋喊也没用。 А зүжирөө дараад Монголууд манай Монголууд. Тэр би мэдлэг болцолтой ойлгохгүй юм. Төгтөө он учир гарахгүй. Яагаад энэ тэр дарга нар манай Баяншилийн тэр нутаг бичээр тэр нэг бүлэг хулцсан газартай. За, засгийн ордон бидний халуун угталгаар бидний хүлээж авлаа. За, тэр засагтаа баярлалаа. За, бидний энэ.